Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Шүүхэд иргэд зөвлөлийн 2022 оны 10 дугаар сарын 21-ний өдрийн 01-14-50 тоо татан бичгээр Улсын дээд шүүхийн шүүгчид Нэргүүн Батчимгийг мөн өдрийн 01-14-59 тоо татан бичгээр Улсын дээд шүүхийн шүүгчид Бадамдагийн Ганболдыг мөн өдрийн 01-14-60 тоо татан бичгээр Улсын дээд шүүхийн шүүгчид Мөнхөөгийн бүрүүсүрэнг нэр дэвшүүлэн Монгол Улсын шүүхийн тухайн хувьд болон Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухайн хууль заасны дагуу Улсын Их Хурлд танилцуулахаар ирүүлсэн. Монгол Улсын шүүхийн тухайн хуулийн 36 дугаар зүйлийн 36-гийн 2 дахь хэсэгт Улсын Их Хурл Улсын дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигчтэй Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухайн хуулийн 104 дугаар зүйл заасан журмын дагуу танилцна гэж заасан. Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухайн хуулийн 104 дугаар зүйл заасан журмын дагуу Хууль зүйн байнгын хорооны 2022 оны 11 сарын 8-ны өдрийн 18 дугаар тогтоолоор Улсын дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигчтэй их нэр дэвшигчийн сонсголын тавыг тогтоож сонсголыг 2022 оны 11 сарын 28-ны өдөр зохион байгууллаа. Монгол Улсын Их Хурлын хяналтын тухайн хуулийн 32 дугаар зүйлийн 32-ын 1 дэх хэсэгт байнгын дэд хорооны гишүүдийн 1/3-с доошгүй нь оролцсноор тухайн сонсголыг хүчинтэй тооцно гэж заасан бөгөөд нэр дэвшигчийн сонсгол Хууль зүйн байнгын хороонд дарах Мөнхбаатар Улсын Их Хурлын гишүүн Ажиа Бат Амгалан, Нямбаатар, Сандаг Очир, Сүхбаатар, Бүрүүдорж, Инхбаяр, Инх Ямгалан нар оролцож хууль заасан шаардлагыг хангасан болно. Нэр дэвшигчийн сонсголын зарыг 20 хоногийн турш олон нийтэд нээлттэй хүртээмжтэй өргөсөн бөгөөд сонсголт П Бадамрагчаа, Б Батилгэр, Э Баярхуу, П Мегмурсрын, Б Төрвалд нар оролцогчоор оролцсон бол Б Өрөн Таяа ажиллагчаар оролцсон болно. Сонсголыг парламентын цахим хуудасаар шууд дамжуулан олон нийтэд хүргэсэн бөгөөд Захимаар 92 хүн үзэж байр сууриа илэрхийлсэн бөгөөд сонсголт 4 цагийн турш үргэлжилсэн. Хууль зүйн байнгын хорооны 2022 оны 11 сарын 30-ны өдрийн хуралдаанд Улсын дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигчдийг шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга Зөмбөрл хамт танилцуулсан бол нэр дэвшигчтэй хийсэн сонсголын тайланг хууль зүйн байнгын дарга Мөнхбаатар танилцуулсан болно. Дээрх асуудлыг хэлцэхэд Улсын Их Хурлын гишүүн Цэм мөхцөг нэр дэвшигчдээс урд өмнө нөлөөллийн мэдүүлэг бүгд байсан эсэх болон шүүгчийн хараат ус байдлыг хэрхэн хангаж ажиллах талаар Улсын Их Хурлын гишүүн Б-2 шүүхийн шинжилгээний үрэнд Улсын дээд шүүх тодорхой тохиолдолд хэрэг маргааны хяналтын журмаар хянан шийдвэрлэдэг болсонтой холбоотой зарим хэрэг дав заалах шатны шүүхэд эцсийн шийдвэрлэх нөхцөлд үрдсэн хуулийн зохицуулалтын талаар нэр дэвшигчдээс асуулт асууж хариулт авч мөн Улсын Их Хурлын гишүүн Б-2 Монгол Улсын шүүхийн тухай хууль зааснаар шүүх хэрэг маргааныг хэрхэн шийдвэрлэсэн тухай хуулиар хамгаалагдсан нууц, хүний эмзэг мэдээлэлд хамаархаас босд мэдээллийг нийтэд мэдээлэх, иргэдэг мэдээлэлээр хангах, хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны журмыг тайлбарлах зорилгоор шүүхийн шийдвэрийг олон нийтэд ойлгомжтой байдлаар мэдээлэх заалт хэрэгжихгүй байгаа талаар онцолж, хуулийн зохицуултыг нэг мөр хөргөжүүлж ажиллахад талаар анхаарч ажиллах талаар үгэлсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ Улсын дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигч Нэргүүн Батчимиг, Бадамдагийн Ганболд, Мөнхөөгийн бүрүүсүр нарыг Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухайн хуулийн 104-р зүйл заасан журмын дагуу хууль зүйн байнгын хорооны хурлаанд танилцуулсан болно.